За улсын хурлын 9 дугаар хурлаанаа хийж өндөр албан тушаалтнууд солигдож байна. За Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга, ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга, их хурлын дарга гээд олон холио солио хийгдчихэ. За хин хин ямар албан тушаал дээр очиж байгааг үзэгч та бүхэнд одоо хүргэе. За парламентын бүрэн эрх хэрэгжиж ирэхснээр дараа дараагийн улс төрийн томилгоонууд хийгдэж эхлээд байна. Тухайлбал олонх улсын Монгол Ардын нам дараах томилгоонуудыг хийж эхэлжээ. За 3 удаагийн сонгуульд намаа удирдан орж ялалт байгуулсан Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга Амар Уйсгалан улсын их хурлын дарагаар томилогдсон. За тэгвэл түүний оронд намын ерөнхий нарийн бичгийн даргын албыг одоогийн ерөнхийлөгчийн хамгийн газрын дарагаар ажиллаж байсан Содбаатар Хашгар болжээ. За Ардын намын гал тогоог барьхаар болсон Содбаатарын ажлыг за 1-р тойрог буюу Хангаан бүсэд нэр дэвшээд өвдөг шороодсон улсын их хурлын экс дарга Зандан Шатар ерөнхийлөгчийн хамгийн газрын даргаар томилогдоод байна. За мөн улсын их хурлын үйл ажиллагаа эхэлсэн учраас намын бүлгийн дарга нар болон улсын их хурлын дэд дарга нарын томилгоо хийгдээд байна. За эрх баригч нам улсын их хурлын дэд даргад өмнө хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдаар ажиллаж байсан булган туяаг томилгоор усан бол харин ардчсан нам улсын их хурлын дэд даргад пүрэв дөржийг томилуулахар болсон байна. За харин ардчсан нам бүлгийн даргаараа цогт гэрлийг улираан томилжээ. За Ардын намын бүлгийн дарга одоогоор тодроог байна. За одоогоор улсын их хурлд Монгол Ардын нам ардчсан намууд бүлэг байгуулах эрхтэй байгаа хүлээ. Улсын хурлд ялалт байгуулсан Монгол Ардын нам засгийн газраа байгуулна. За эрх баригчид энэ удаад дангаараа бус сүрэг хүчнүүдтэйгээ эвсэх урилгыг илгээж хариуга хүлээж байгаа юм а. За хэн сайд болох вэ? Засгийн газар ямар бүтцэдтэй байх вэ гэдэг яриа эд өрнөж байгаа энэ цаг үед. За хэд хэдэн сайдын нэр тодорхой болсныг их сурвалжууд хэллээ. За засгийн газрын бүтц хамтарсан байх уу эсвэл Монгол Ардын нам дангаараа засгаа бүрдүүлэх үү гэдг нь яг өнөөдрийн байдлаар тодорхойгүй байна. За парламентд олох болсон Монгол Ардын намаас ажлын хэсэг байгуулж ардчсан нам хүн намтай зөвшөлтөлд хүрч хамтарсан засаг байгуулах санал гаргаад байна. За харин ардчсан нам болон хүн намууд засгийн газарт орох хэсэг нь тодорхойгүй албан ёсны байр суурь илэрхийлээгүй байгаа. За гэхдээ өчигдөр ардчсан намын бүлэг хурлдаж засгийн газарт орохгүй гэдэг байр суурьнд хүрсэн ч албан ёсны мэдээлэл тайлбар мөн л өгөөгүй байна. За хамтарсан засгийн газар байгуулагдвал засгийн газрын 60% олонх болсон Монгол Ардын нам үлдсэн 40% ардчсан нам хүн намууд авах баттай их сурвалжийн мэдээлэл бий. За тэгвэл Монгол Ардын намаас бааггүй сайд болох зарим хүмүүсийн нэр тодорч эхэлжээ. Тухайлбал хүнс үдээ аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдаар булганыг их тодтолтой Батэрдэн засгийн газрын хэрэглэх газрын даргаар отоогийн цахим хөгжлийн сайд учрал. За эрүүл мэндийн сайдаар мөнгө сайханаар томилогдох нь тодорхой олж байгаа гэдэг мэдээлэл байна. За эдгээр сайдад горилогч нар аль аль нь салбраа сайн мэдэх хүмүүс учир асуудалгүй гэх хүнч олон байна. За одоогоор засгийн газрын бүтц ардчсан нам хүн нам хамтрах хэсгээс хүлээгдэж байна. Монгол улсын ерөнхийлөгч Шанхан хамтын ажиллагааны байгууллагын гишүүн орнуудын төрийн тэргүүн нарын өргөтгсөн хурлаанд ажиглагчаар оролцохоор Казахстан улсад айлчилж байна. За төрийн тэргүүн энэ өдөр хэд хэдэн орны ерөнхийлөгч нартай уулзаж санал солилцох юм. Монгол улсын ерөнхийлөгчийг Нурсултан Назарбаев олон улсын нис хонгоцны буудалд Монгол улсаас бүгд найрамдах Казахстан улсад суугаа онц бөгөөд бүрэн эрхэт элчин сайд Баярхүү бүгд найрамдах Казахстан улсын шадар сайд Тушибаев нар угтаавлаа. Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хүрэл зөх өнөөдөр Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путин бүгд найрамдах Киргиз улсын ерөнхийлөгч Жапаров нартай уулзаж харилцаа хамтын ажиллагаа болон харилцан сонирхсон бусад асуудлаар санал солилцох хуваарьтай юм. Сэлэнг аймгийн Мандал суманд салхийн аргагүй амттай билуу байдаг гинэ. За олон мянган хүн амтай сумын иргэд энэ тортыг антаа байж, за хүүхэд багчуудын хамгийн дуртай амттны нэг болжээ. Харин энэ билууг уралдаг ирхэм өөрийн сонирхлоор торт хийж суран, за амттай жоруудыгч гаргаавсан байна.
Сэлэн аймгийн Мандал суманд сайхан цэцгэн хийсэн билуу од төрсөн өдөр хурим найр шинэ жил Валентин гэд ямар л тэмдэглэлт баярлуулна түүний билууны ирэлд сумаар гарцгаадаг. Зөвхөн мандлынхан ч гэлтгүй дархан сэлэнг шарын гол түнхэл баруун хараагаас цахиалга тасардаг байна. Хэрэглэгчдийн 70-80% нь хүүхдүүд байдаг учраас аль чанартай гэсэн материалаар боломжийн үнэтэй билуу хийхийг эрмэлздэг гэсэн юм. Сайхан цэцэг 20 жил билуу хийсэн. За түүний хийсэн билууг нэг насны төрсөн өдрийн Шрэндэд тавьсан бяцхан хэрэглэгч одоо 18 нас хүрсэн гэнэ. Хамгийн гоё чимгэлж, хамгийн гоё амттай хийхийг л дандаа хичээж тэгэж ажилладаг та. Аа тэгээд би бол одоо яг бол үндсэн мэрэгжил маань бол юу биш. Хоолны чиглэлтэй бол бараг биш. Аа тэгээд энэ бол миний хобби. Би өөр хоол их дуртай хаана л явна. Галт гоонд орцсон л хоол хийгээл ингээл явж байдаг. Аа нэг настай хүүхдүүдийн тортыг бол айгүй хийдэг ер нь. Тэгэл яг хөө би өөрөө бол яг бялуугаа чимгэлдэг, бялуу урлаач гэдэг трийгээ хийдэг. Миний бизнес 20 жилийн өмнө манайгрийн галт гооноос эхэлж байсан гэж ярих тэрээр хамгийн анх үрлээт хийж танилынхаа хүнсний дэлгүүрээр зардаг байжээ. Үрлээтний хажуугаар хэрцэн урал бэлтгэж зарна бас болоогүй бууз банш гэсээр орлогооч нэмэгдүүлж жилийн дараа гихтэл өөрийн гэсэн цехтэй болжээ. Одоо эдний цех 8 төрлийн билуу гаргадаг байна. Нэг ажилчинтэй хамгийн анх эхэлж байсан бол одоо өдгөө бид нар 8 улаа болцсон ажиллаж байна. За тэгэхээр эрхчлийн яг 5 сарын 4-нд 20 жилийн ой маань болно. Аливаа зүйл чин сэтгэлээ зориулжэл чадвал сансан зорсондоо заавал хүрнэ. Билууч ялгаагүй хүн хуурын ямар аргаар ашиг орлого олъё гэж бодож байгаагүй. Сайн материалаар хамгийн гоёыг нь урлие, амт чанараач сайжруулъя гэж бодож явсан учраас өрөв гэж хүртээд олон хэрэглэгчтэй болсон. Олны итгэлийг алдахгүй улам бүр хичээсээр явах болно гэж билуу урлаач сайхан цэцэг та бидэнд сэтгэлдээ ин хуваалцсан юм. 30 гаруй жил өөрийн худалдаагаа эрхэлж, сайн сайхан амьдралаа зохицлоож чадсан нэгэн бүсгүйг цаг хөтөлбөр онцоллоо. За хүнд хэцүү олон нухчааг даван туулаад эргээ тарахад бүх зүйл сайхан байдгийг тэрээр ярьж байна. Харин түүний амжилтын хамгийн том нууц нь хань ижил нь за сайн нөхөртэй байхад ямар ч саад бэрхшээл амархан юм шиг санагддаг талаараа ярьлаа. Олон жил худалдаа намаа хийсэн шалмгай цаваа сэргэлэн цан нь чимсэн инэмхтэйг одон чимэг гэдэг. Тэрээр нюанс хамтлагийн дуучин амар санаагийн цаг үргэлж бахархдаг гайхуулдаг инэмхтэй нь гэргийн. Тэд 6 дугаар ангиас аваа ирэхэд энэ хүрэлцээр өнөөдөр 3 хүүхдийн аав ээж эмээ өвөө болцгооч. Нөхрөө зэрэгт явсан жил ашиг орлогоо нэмэгдүүлээ, амьдрал ахуйгаа өөдлүүлээгээд одон чимэг бодож бодож гахаа махыг амталж чанаа талхан дээр тавиад зарж эхэлсэн байна. Хитгэ өдөртө чамлахааргүй ашигтай байсан тул нэмээд хуушур бууз хийж гэн. Орлогоо далд там хийсээр Улаанбаатар хотоос Дорнод аймагта хүнсний бүтээгдэхүүн татаж бизнесээ өргөжүүлжээ. Тэрээр нөхрөө цэргээс халагдаад эрэхт нь бизнес эрхлэгч эмэгтэй болчихсон хүлээж байжээ. Чи ганцаараа юм ямар их юм бүтээсэн байсан бэ? Миний нэг жил цэрэгтэй хаад тэгээд одоо их гоё хүлээж авсан. Тэгээ хоёлаа би одоо цэрэгээс ирэнгүүт нь дагуулад одоо Улаанбаатард ингэж яваад ингэж ирдэг гэж цуг дагуулж яваад хоёлаа би хамтарч бизнесээ босгох гэж зүтгэсэн. Цэрэгээс ирээд хоёлаа бизнестээ дүнгийн хийгээд эхэллээ юу яага. Надад туслаад одоо бизнестээ суралцаж эхэлж гээсэн. Тэгсэн чинь дарамтад одоо нөгөө юу соёл урлагийн их сургуулийн шалгалт очоод тэгээ манай хүн тэрэндээ тэнцээд одоо сургуульд явах уу бизнесээ хийх үү гэсэн тийм хоёр татээ. Тий их нэртэй хүүхдээ гэх үү гэдэг чинь. Тэгээ би хэлсэлдээ за нэгэн ч гэсэн ингээд улсын ажил хийе. Нэгэн бизнесээ хийе. Тийм болохоор одоо чи явж сур би арыг чинь баттай чадна гэж анх явуулж байсан. Одоо тэр маань одоо энэ сайхан залууг дуучин мэрэгчлээ дур сонирхолтой ажиллах хүч нь болж дэмжсэн гэж боддгоо. Тийм болохоор миний хань одоо миний бизнесээс ч гэсэн адилхан дэмждэг. 20 дахь наснаасаа явахгүй худалдаа наймаа хийж явсаар одоо тэд бичиг хэргийн бөөний төвтэй болсон. Харин зуны удиралд та бүхний харж байгаа эдгээр аяны хэрэгслийг зарж борлуулдаг байна. Хажуугаар нь ойдол эсгүүр хийдэг байна. Зөөмөл урлал, хатхамбал, сүлжмэл, санта засан өхтийн ховц гээд төрөл бүрийн зүйлэл урладаг байна. Хамгийн эрэлттэй байгаа юу юм аялын хэрэгслүүд юу байна? Одоо энэ хийдэг майхан бас их эрэлттэй ах шиг тий. Одоо энэ жилийн ерөөсө тренд болоод хийдэг майхан байна. Хийдэг майхан одоо 4-12 хүний багт амжтайгээд жижигээсээ том хүртэл явж байгаа тий. Тэгээд энэ одоо олон хүүхдээ нэг ганцхан эрэгтэй хүн ингээд зарим майхан барихд хэцүү байдаг шүү дээ. Хийдэг майхан ерөөсөө 3-5 минутанд носоос дараад хийлэх чинь зарим нь бүр өөрөө автоматар хийлэх чинь тэгэхээр энэ жилийн тренд болоод хийдэг майхнууд л энэ тий.
Тэгээ өөрөө хилдэг нэрээ гуудсагаад хоёр нэг хүний хоёр хүний гурван хүний гэдэг. Тэд нар ерөөсөө коноп дараад өөрөө хилэн коноп дараад өөрөө хийгээс ороод гаргачихна. Тэд нар одоо илүү тэр юм. Тэгэл бус бараа тэг хамгийн эрэлттэй бараа бол сандал байдаг энэ. Ажил төрөл бүтэмжтэй сэтгэл санаа тайван байх ханилж яваа хүнээс ихээхэн шалтгаална. Үгийс гэж унтраадаггүй урамшуулж дэмждэг нөхрийнхээ ачаар хамгийн туртай ажлаа сэтгэл хангалуун хийж байна гэж утан чимэг бүсгүй сэтгэлээ хуваалцсан юм. Энэ бараага яагаад их авчирсан, энэ бараага яагаад бага авчирсан гэж одоо миний бизнес дундар оролцдоггүй. Та бүх юмыг тэгээд бүх юмыг дэмжижээдэг. Энэ жил зарахгүй гэсэн дараа жил зарагчна. Одоо тэрэнд юунд нь санаа зовхой гэдэг намайг дандаа тайтрууц гэдэг тэрэнд нь баярлагдав. Тэгээд залуучуудаа захихад бол ерөөсөө би энийг ойлгодог хүндэлдэг байгаарэ л гэж хэлнэ тийм. Үндэсний их баяр наадмын тасалбар худалдаанд гараад 30 минутын дотор дууссан. За гэвч иргэд тасалбар хайж шагийн үнээр чамаагүй авна гэсэн зар энэ тэндгүй бий болжээ. За 80-аас 150 мянган төгрөгийн үнэтэй байсан тасалбар 400-аас 500 мянган төгрөгийн үн хүрээд байна. За үзэгчдээ энэ бол улсын баяр наадмыг үзэж сонирхох хүсэлтэд иргэдэд одоо наадмын нээлт хаалтын тасалбарыг борлуулах e-наадам цэгийн мэнд вебсайтын за энэ вебсайтаар дамжуулан төв зингэлт хүрээлэг тойрсон 18 секторт одоо наадмын нээлт хаалтын нийт 12 мянган ширхэг тасалбарыг борлуулах одоо тасалбарын захиалгыг эхлүүлсэн. За гэвч 7 цаг 15 минут гэхэд 12 мянган ширхэг тасалбар одоо бүрэн зарагдаж дууссан байгаа. За энэ вебсайтаас харах юм бол наадмын нээлт хаалтын тасалбар одоо суудлынхаа зэрэглэлээс хамаарат 52500-аас 84100-157000 төгрөгийн үнэтэй байсан. За энэ цифр дээр бол одоо суудл захиалах боломжтой суудлыг харж болохоор байна. За тухайлбал 1-р секторын тухайд цифр өнгийг дараад надад одоо захиалах боломжтой сектор суудл байна уу гэд харахад бол ингээд бүгд зарагдсан буюу цагаан өнгөтэй болсон байгааг та бүхэн харж байгаа. За одоогор бол төгсчихсэн буюу захиалганд байгаа суудлч бас мөн байхгүй байна. За хамгийн гол нь ердөө 12 мянган ширхэг суудл ердөө 15 минутын дотор зарагдаж дуусан. Иргэд яг наадмыг үзэж сонирхох хүсэлтэд иргэд одоо энэ хямд үнээр нийт хаалтын тасалбараа авч чадсан уу гэдэг нь бас их эргэлзээ тагуулж байгаа юм. Наадмын тасалбарын захиалгыг 7-р сарын 1-ний өглөөний 7 цагт нээсэн. За тэгвэл өнөөдрийн байдлаар наадмын тасалбар болон цэнгэлтийн гадна талбайн автомашины зогсоолын захиалагч бүрэн дүрчээ. Фэйсбүүк дээрх заруудаас харвал тасалбар авах хүсэлтэд иргэдийн эрэлт их нэг тасалбар 250-аас 400 мянга хамгийн ойрын суудал 500 мянган төгрөгт хүрсэн байх жишээний автомашины зогсоолтой бол тасалбар үнээс ч үнэтэй байна. Аа сайн байна уу? Наадмын тасалбар хэдвээ? Тасалбарыг 10 ширхэг үлдсэн байна. За, үнэ нь ихэн одоо 350 л гэж байна. За, хэдвэр сектор вэ? Аа, бүхчүүдийн судлын харьцаа. 350 аа? Тэ. 10 ширхгийг бөөнөр нь авбал яах вэ? Аа, ер нь өмнө шиг асуудал байгаа тааш байгаа хөө. Энэ наадмын тасалбар ямар үнэтэй юм бол? 12-ийн 3-д 20 билет бий. Ийм 300 300 урд игнэ юм уу те? Тэгээ нүүр даа. Бүүнөр нь бол яах вэ? Эрээс 300 таадаг. Байна уу? Байна дан. Аа сайн байна уу? Энэ наадмын тасалбарын үн асуух гал. Аа за юу? Ардуул сектор дараас 8 суудл байгаа. Нэг суудл 400 мянга гэж байгаа шүү. За. Яг бүгчүүдийн асуу яаж вэ? Аа за. Дараалал 8 суудлаа. Тэ. Бүүнөр нь авал яах вэ? Аа ер нь бол цааш явахгүй дэ хямдхан байгаа байгаа л тэр шүү дээ. Тийм үү. За ойлголоо. За тэгээд юу машины зогсоолаас өнөрчөөл бас байгаа шүү. Ийн хадам вебсайтаас нэг хүн 2-оос дээш тасалбар худалдаа авах боломжгүй. Гэтэл дор хаяж 60,000 хүн хандаж худалдаа авалт хийх боломжтой цахим сайтаас зарим хүмүүс яаж 500-600 ширхэг тасалбарыг нэг дор авч чадав гэдг нь эргэлзээ дагуулж байгаа юм. Гэвч ийн хадам вебсайт руу өглөөний 7 цагаас эхлэн хідэн хүн хандаж хідэн удаагийн худалдаа авалтаар тасалбар бүрэн борлуулагдав. Цаашид сүүхэтийн нэг нь бөөнөр худалдаж аваад иргэдэд дамлдаг байдлыг хэрхэн зохицуулах талаар улсын баяр наадам зохион байгуулах комиссаас мэдээлэл авах гэсэн боловч бидэнд тайлбар өгөх хүн олцсонгүй. Үндэсний их баяр наадмын нийлт хаалтыг төв цэнгэлдэх хүрээлэнгээс үзэх гэсэн наадамчдын хүсэл шагчдын гараар дамжин ийхүү жилийн жилд талаар болдог байдал энэ жилд үргэлжиллээ хэмээн иргэд ярьж байна.
Хичээл сургууль улс орон даяар өндөрлөж зуны амралт эхэлсэн. Та хүүхдээ гар утсаа дэлгэцийн хэрэглэнээс холдуулж бүтээлч хувийн зохион байгуулалтаа сайтай багаар ажиллах чадвартай суралцуулахыг хүсвэл залуу хатагтай ноёдын сургуулийг зориорой. За олон жилийн туршлагатай хамт олон зуны 22 дахь эсэлтэд авч байна. 22 жилийн туршлагатай залуу хатагтай ноёдын сургуулийг мэрэгжлийн дадлага туршлагатай бизнесийн сургагч багш нар удирдах хичээл болгоно. Хүүхдийн оролцоонд төвшиглэн тоглоом дасгал зэрэг үйлдвэрийн хэм маягаар явуулдгаараа онцлог юм. Хүүхэд тань бүрэг санаа бодлоо илэрхийлэхдээ тааруу, өөртөө итгэлгүй бол, дэлгэцийн хамааралтай, уцаартай бол залуу хатагтай ноёдын сургуульд сургаад үзээрэй. Залуу хатагтай ноёдын сургууль өсвөр насныхныг төлөвшүүлж зөв чиглүүлэхэд 20-од жилийн турш гүүрэн болсоор ирсэн. Сургалтын хөтөлбөр маш сонирхолтой, хөгжилтэй. Бүжиг, йог, загварын хичээл, тусгай зориулалтын танхимд. Хүлэн авалт бизнесийн зогын хичээл өндөр зэрэглэлийн ресторанд явагддаг. Суралцагсад зуршлаа удирдах, бусадтай зөв харилцах, өөрийгөө нээх, илтгэх зэрэг багаар ажиллан хамтдаа суралцдаг. Залуу хатагтай ноёдын сургууль 8-аас 18 насныхан хамрагдаж, өглөө өдөр гэсэн хоёр ээлжээр хичээллэнэ. Сурагчдын амралтаа өндөр бүтээмжтэй өнгөрүүлэх гэвэл залуу хатагтай ноёдын сургуульд ирээрэй. Нийгэмд гэрэлгийгээ, сайн сайхан харилцааг бий болгож, залуусыг илүү бүтээлч хувийн зохион байгуулалт, хотын соёлтой болгох зорилготой залуу хатагтай ноёдын сургууль таны хүүхдийг урьж байна. Зөв хүний зөв эхлэл залуу хатагтай ноёдын сургууль. Хаягийг дуулгая. Тэнгэс кино театрын баруун талд нарны тэтмийн 2 дугаар давхарт. Утас 11 39 89 96 84 84 33 96 94 34 96 69. Цаг хөтөлбөрийн зочны цаг эхэлж байна. За студид уулуурхан зөвлөх инженер Гасан Дөржиг үрлээ. Цэсийн экспорт болон дэлхийн зах зээлд ирэх нөхцөл байдлын талаар ярилцлаа. Орой мэнд төрөө үзэгчтэй цаг хөтөлбөр зочны цаг болонгаар үзэгч та бүхэнд үргэлжлэн хүрч байна. За өнөөдрийн зочноор Монголын экспортлогчдын холбооны тэргүүн худалдааны гавьяат ажилтан уулуурхайн зөвлөх инженер Галсан Дөрж оролцож байна. За танд энэ орой мэндийг хүргэе. За баярлалаа. Тэгэхээр манай улс одоо зөвийн нөөц олборлолт үйлдвэрлэлээрээ ер нь дэлхийн бусад орнуудтай харьцуулахад хаахан явна. За нэмэн өртөг шингэсэн бүтээгдэхүүн ер нь үйлдвэрлэж байна уу? За Монгол улс илрүүлсэн зөвийн нөөцөөр болвол улс дэлхийн хэмжээний одоо зөвийн талбарт Эрдэнэ төлөөр одоо 46 жил ажиллаж байна. Оюу толгой хэл далдуурхай та ажиллаж олборлт хийгээд одоо 13 жил болж байна. Ингээдтер Монгол улс одоогоор илрүүлсэн нөөц манай уулуурхай яам ашигт малтлын газрын мэдээлэлээр бол 60 гаруй сая тонн байгаа. Өвнөөс 45 сая нь бол оюу толгой, 80 сая нь бол Эрдэнэ төлөвлөр, 2.4 сая тонн нь бол цагаан саврын ордод амрагдж байгаа. За одоогоор илрүүлсэн нөөцөөр Монгол улс дэлхийн одоо нөөцийн 40% цэс олборлтынхаа хэмжээгээр бол дэлхийн цэсийн олборлтын олборлолт үйлдвэрлэлийн 1.2% хийж байгаа. Ер нь цэсийн салбар бол дэлхийн хэмжээний болж байгаа. Тэгэхээр манай улс одоо цэсийн баяжмал цэвэр зээ ер нь дэлхийн зах зээлийн үнээр ер нь гаргаж чадчихжээ нөө. Ер нь дэлхийд одоо энэ одоо уулуурхай бүтээгдэхүүний үнийг ер нь яаж тогтоодгийг. Тий. Цэсийн баяжмал цэвэр цэсийн зах зээлийн мэдээллийг одоо бол одоо сар өдөр тутам одоо авдаг боллоо. Тэгээд Лондонгийн металлын биржээс гаргасан цэсийн баяжмалын харилцаа яаж хийх үү гэдэг тусгай формул байдаг. Томьёо. Мөн цэвэр цэсийг одоо яаж хийх үү гэдэг одоо цэвэр цэсийн гэрээ байгуулах загвар байдаг. Энэ загварын дагуу манай Эрдэнэ төлөвлөөр мөн цэвэр цэс үйлдвэрлэгч одоо ачит их эрдмийн үйлдвэрүүд бол одоо гэрээг байгуулдаг. За цэвэр цэсийн гэрээ байгуулахад гол харгалзсан үйлдэлтэй хэдэн үзүүлэлтүүд байдаг юм л та. Нэгдүгээрт одоо дэлхийн зах зээлийн үнээс хичнээн хэмжээний хөнгөлт үзүүлэх үе. Өөрөөр хэлбэл дэлхийн зах зээлийн үнээс
доогор үнээр борлуулдаг. Ягаад гэвэл манай энэ хоёр үлдэр бол жижигхэн үлдэр, эрдмийн үлдэр бол төслийн хүчин чадал нь 3,000 тонн, ачдах үлдэр одоо 2014 онд ашиглалтанд орсон төслийн хүчин чадал нь 100,000 тонн. Тэгэхээр Лондонгийн металлын биржи бол чанарын стандартыг хангасан цэвэр цэсийн цэст бол гэрчлэгээ олгодог. Металлын биржээс тавьж байгаа шаардлага нь бол цэвэр цэс үйлдвэрлэгчийн жилийн хүчин чадал 15,000 тоол байх хэвээр. Харамсалтай нь манай энэ хоёр үйлдвэр 10,000 тоон юм чинь одоо Лондонгийн металлын биржээс тавьж байгаа шаардлагыг хүчин чадлын шаардлага төрөөгөө учраас бүтээгдэхүүнээ дэлхийн зах зээлийн үнээс хөнгөлөлттэй үнээр орлуулж байгаа. Тодруулаад хэлвэл одоо цэвэр цэсийн гэрээнд хэд хэдэн үндсэн нөхцлүүд байдаг. Нэгдүгээр нь худалдагч, худалдан авахч болгох хөнгөлөлттэй хэмжээ. Мөн түншлэн тээврийн зардлыг худалдагч, худалдан авахчийн аялан даах уу? Тээврийн нөхцөлийн хувьд одоо эрдэнтийн өртөөн дээр агуулах нөхцлөөр өгөх үү? Монгол хятадын хэл ярээ нөхцлөөр өгөх үү? Гурав дугаарта хятадын далайн боом Тэнжин Шанхай нөхцлөөр өгөх үү? Гэх мэтлэн олон үзүүлэлтүүд байдаг. Мөн одоо чинь ачагдж байгаа цэвэр цэсийн бүтээгдэхүүний тоо чанарын үр дүнг тодорхойлохтой холбогдлоо лабораторийн шинжилгээг олон улсын одоо Лондонгийн металлын биржийн лабораториудын үйлчилгээг авах уу? Гарсан маргааныг бол Хөндлөнгийн 3 дахь лабораторийн үр дүнгээр шийдэх үү? Ийм маш олон үзүүлэлтүүдийг харж цэвэр цэсийн экспортын үнийг тодорхойлдог юм байна. Тэгэхээр манай улсын компаниуд одоо цэсийн баяжмал цэвэр цэс олон улсад ямар нэгэн зуурчлалгүйгээр юм худалдаалах боломжтой байдаг. За яг хөө цэсийн байжмлын хувьд бол одоо эрдэнэ төлөв 46 жил цэсийн байжмлаа морлуулж байна гэж тийм. Цэвэр цэсийн хувьд бол одоо эрдмийн үйлдвэр ачид их үйлдвэр 3,000 тонн, 10,000 тонн бол энэ жижиг үйлдвэр шүү дээ. Одоо жижиг дунд үйлдвэр, уулуурхан салбарын жижиг дунд үйлдвэр багхгүй юу? Тийм учраас энэ цэвэр цэсийг хятадын зах зээлд ийм бага хэмжээгээр борлуулахад төвхтэй энэ үйлдвэрүүд өөрөө гараад хятадын зах зээлд гэдэг юм уу Хонконг, Сингапур тавиачаад борлуулахад их зардал гардаг. Тээврийн зардал гардаг. Мөн одоо жишээ нь Тэнжин дээр юм уу Шанхай агуулхад хадгалахад бас зардал гардаг. Тийм учраас манай энэ цэвэр цэс үйлдвэрлэгч нар бол Азийн худалдааны жүжиглэгч Японы, Хонконгийн, Сингапурын компаниуд борлуулж байгаа. Энэ нь бол одоо ер нь зөв зөв тийм. Ягаад гэвэл төлбөрөө бол сар дотор авчиж байгаа. Тээврийн зардал одоо баг гаргаад эрдэнэ төлбөр төр өгчиж байгаа шүү дээ. Тийм учраас ер нь хойш ч гэсэн ийм баг хэмжээний бүтээгдэхүүнийг зах зээл олоход голцоо барилгын салбар тэгээд замгүрийн салбарын хэрэгэлтгэн шүү дээ. Цэвэр цэс манахаас гарч байгаа энэ уусган байжулж байгаа цэвэр цэс. Тэгэхээр бидний урилгыг хүлээвч институтэд хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Та бүхэн ярилцах цаг энэ төрөд өндөрлөж байна. За баярлалаа. Үзэгчдээ цаг хөтөлбөрийн зочны цаг болон энэ төрөд өндөрлөж байна. За өнөөдрийн зочноор Монголын экспортын холбооны тэргуун худалдааны гавь тажилтан уулуурхайн зөвлөх инженер Галсан Дэрж оролцлоо. Хөтөлбөрөө үргэлжлүүлэх хүлээвч үзэн үү. Үзэгч та бүхэнд цаг хөтөлбөрийн дотоод мэдээ хүргэлээ. Хэсэгор мен дээр сониуч шар утсаар хөтөлбөр үргэлжилнэ. Цаг хөтөлбөрийн сониуч шар утсаар эргэж байна. Япон улсаас нэгэн охин Монгол орныг зорь иржээ. Түүний хамгийн түрүүнд хийхийг хүссэн зүйл нь морь унах, хамгийн түрүүнд идэхийг хүссэн зүйл нь цай өнгө нэ. Япон охины хүсэл биелсэн болов уу? Сониуч шар утснаас хүлээ авч үзнэ үү. Монгол
Монголын уран бүтээлчид их хэл дээрээ гаргасан уран бүтээлээрээ дэлхийн нийтийн анхаарлыг татна гэдэг мөрөөдлөөсөн цаг саяхан. Тэгвэл хүнөө рок урсгалыг үндэслэгч Монгол үндэсний хөгжмийг рок хөгжмөнтэй хослуулсан Дэхүү хамтлаг энэ мөрөөдлийг бодит болгож дэлхийн нийтийг жинхэнэ шүүгүүлж байна. Coachella, Halifax зэрэг томоохон фестивалуудад тоглож дэлхийн дөрвөн төвд 270 гаруй удаагийн тоглолт хийсэн хүн хамтлагийн 2019 онд гаргасан гэрэг цомог худалдаанд гарсан даруйдаа Billboard-ийн World Albums төрлийн 1-дүгээрт чагссан. 2018 онд гаргасан UWE дуун YouTube-д 122 сая хандлттай гэд тэдний амжилт ар араасаа хөвөрнө. Тэгвэл Wolf Totem, Shock Shock зэрэг хитүүдийн эзэн Чингис хаан олонд хүн хамтлаг үндэсний их баяр наадмаар эх орондоо Нарсар нэртэй анхны тоглолтоо хийх гэж байна. Тэд супер хитүүдээ Монголын фэнүүдтэй өргөн барихаас гадна Десант, Ука, Наги, Чожо, Джейсон, Мишель зэрэг уран бүтээлчид оролцож айдууга өргөхнө. Хүн хамтлагийн тоглолтын энгийн тасалбар 99,000 зон тасалбар 600,000 харин VIP тасалбар нь 2 сая төгрөгийнтэй байх нь. Ийхүү хөнөө рок урсгалаар дэлхийд нэр алдраа цуурайтуулсан хүү хамтлаг 7-р сарын 11-ний өдөр Hit Park-д үзэгч фэнүүдтэйгээ уулзахад бэлэн болоо байна. Тэгвэл чи хүлээгээ сууж зэрэгээрээ. Сэт. Ай. Монгол адуучин пэйжийн админ руу өнгөрсөн өвөл Монголд ирж адуучин тэмцээн үзэж морь унж цэвэн идэх мөрөөдөлтэй хэмээн бичиж байсан Япо охин Аю Монгол иржээ. Монгол адуучин пэйжийн админ түүний мөрөөдлийг биелүүлж Хинтийн аймгийн Биндер суманд болсон адуучин тэмцээнийг үзүүлж тэнд цугласан залуус Аюуд Монгол дээл хувцс өмсүүлж морь унуулж тунчиг сонирхолтой аялал хийжээ. Замын гуанзнаас цэвэн амсаадал өнөөх Япон хамтлагийн дуулсан Монгол цэвэн хэр дууг сонсоод идэж үзэх хүслээ биелүүлэх хэмээн уул галдсан гэн шүү. Мөн сонжин болдогдох Чингис хааны морь төгшөө цогцлбэрийг үзэж зурга даруулж Монгол өв соёл, Монгол орны сайхныг шагшин амгцсан сурагтай. Аа юу, Монгол ах хөө соёлыг сонирхон судалдаг. Одоо тэр нийслэлд улсын баяр наадам үзээд эх орон руугаа буцах төлөвлөгөөтэй байгаа гэн шүү. Мэдээж байл ингэж бүлт мэлгий сая ярих юм дээр аа ч удсан юм.